Ямар ч хүнд үед Монгол хүн дайн дажингүй эх орон руугаа тэмүүлдэг. Монгол морь хүртэл нутг руугаа гүйдэг. За, энэ нислэг бол 7800 км агаарын зам туулж 22 цаг тасралтгүй ажилласан та бүхний бас ур чадвар, ухаалцсан ба баг хамт олонны хамтын ажиллагаа өв ойлголцлын үр дүн гэж үнэлж байна. Сэтгэлийн дуудлагыг бас Монголын засгийн газар, манай МИАТ компани амжилттай биелүүллээ. Тэгээ МИАТ компани маань бас өнөөдөр уулзч баяр хөөх ёстой нэг зүйл бол МИАТ компани маань 70 жилийн энэ жил тохиож байна. За, тэгээ МИАТ компани маань сөлд нь бас гал морь байдаг. Тэгээ гал морин жилд МИАТ компани 70 жилийн тохиож байгаа. Ийм бэлгэшээлтэй жил бас манай МИАТ компани 70 жилийн түүхэнтэй бас тусгай өргөний нислэгийг онцгой бус нутгаас холын зай нислэг үлдээж амжилттай авчирч чадлаа. Монгол төрийн үүрэг даалгаврыг нэр төртөө гүйцэтгэж, өндөр тавьж, одоо баг хамт олноороо нэг нэгдэж нягтаж одоо их зохион байгуулалтаа ажилласныг бид харсан, сонссон. Одоо та бүхэндээ баатарлаг улстай нь Монгол Улсын засгийн газрын нэр өмнөөс бүгдд нь дахин талархал илэрхийлж, 70 жилийн баярын мэндийг бас хамт түшүүлье. Та бүхэндээ сайн.